Саяхан Улаанбаатар нэртэй нэвтрүүлэгт оролцсон Хөх хотод консулаар сууж байсан Мөнх Эрдэнэ нэвтрүүлгийн үеэр Бацаандан гишүүний тухай дурдсан байдаг. Тэрээр Бацаандан гишүүн түүний консул байхад нэрэд найзыг нь дэмжих хятадууд өвөр монголчууд байна уу? Тийм хүмүүстэй холбож өгөөч. Хэрвээ тэгвэл би тэр хүмүүсийн бизнесийг нь Монгол улсад дэмжиж өгнө хэмээн ярьж байсан тухай тэрээр консул асан Мөнх Эрдэнэ ярьсан. Тэгвэл энэ бол огт үнэлцэлгүй гэж Бацаандан гишүүн өнөөдөр мэдгдлээ. За Бацаандан хятадаас хөрөнгө оруулалт татаад ирээрээ. Хаттын компаниудыг надтай уулзуулж намайг дэмжүүлээрэ гэж хэлсэн гэж. Би Монгол улсын гадаад албанд, дипломат албанд ажиллаж байгаа бүх элчин сайдуудад нэг л зүйлийг захидаг. Монгол улс руугаа хөрөнгө оруулалт татаарай. Хөрөнгө оруулагчид гадны хөрөнгө оруулагчид Монгол руугаа авчираарай. Миний тойрог дээр хөрөнгө оруулалт хийж дуслаарай гэж би захидаг. Мөнх Эрдэнэ нуга андуурсан бай. Өөрийнхөө боловсролын төвшөнд ойлгосон байна. Бацаандан намайг дэмжээрэй гэж. Би Монголоо дэмжээрэй гэж гуйдаг юм аа. Улсаа дэмжээрэй гэж дипломатуудаас гуйдаг юм аа. Улаанбаатар орсон улайдгүй Мөнх Эрдэнэ бай. Өөрт чи хэлий. Ийм л одоо худлаа яриаг олон түмэн дэлгэж, Элбэг Доржийн захиалгаар Манангийн эсрэг тэмцлийг саармагжуулах гэж явж байгаа. Консулынхаа ажлаа сая хөөгдөж ирсэн нөхөн шүү дээ. За мөн Мөнх Эрдэнэ хувьд улсын хурлын гишүүн Бацаандан болон түүний туслахад авилга өгөхийг завдсан байна. Тиймээс түүний энэ үйлдэлийг авилгатай тэмцэх газараар шалгуулахар болсон гэдгээ Бацаандан гишүүн онцоллоо. Мөн энэ Мөнх Эрдэнэ гэдэг нөхөр консулаар ажиллаж байсан нөхөр энэ оны 3 сард манай зөвлөх Амар Сайхан гэдэг хүн рүү яриад өөрт чинь 20 сая төгрөг өгье. Гишүүнд 100 сая төгрөг өгье. Хятадуудаар өгүүлье гэж ярьсан. Хятадуудаар өгүүлье гэж. Энэ бол өөрөө гэмт хэрэг юм аа. Гэмт хэрэг юм. Консул хүн хятадаас мөнгө авч улсын хурлын гишүүнд өгүүлэх гэж явж байгаа бол энэ бол гэмт хэрэг юм. Энэ гэмт хэргийг миний бие шалгуулахар авилгатай тэмцэх газар руу өнөөдөр аль ёсоор шилжүүлж байна. За ерөнхийлөгчсөн Элбэг Дөржийн захиалгаар консулын албанд ямар ч мэрэгжлийн бус хүн томилогдсны нэг нь Мөнх Эрдэнэ гинэ. Тэрээр түүгээр хар тамхины намаа хийлгэхийн тулд Хөх хотод консулаар томилсон гэлээ. Сүүлд Хөх хотын консулаар Элбэг Дөрж томилж явуулсан юм аа. Зорилго нь юу байсан гэж? Зорилго нь дипломат албанд боловсралгүй, хүмүүжлгүй, мэдлэггүй хүмүүсийг оруулж тамхиныхаа намааг хийх гэж. Хар тамхиныхаа намааг хийх гэж. Хууль бус юм хийлгэх гэж. Ийм хүмүүсийг Элбэг Дөрж сүүл руугаа явуулж ирсэн юм аа. Ардчилсанд Мөнх Эрдэнэс илүү боловсралтай мянган мянган залуучууд байгаа. Мөнх Эрдэнэний боловсрал гэж 0. 0-ийн ногоон тэг. Энэ хүнд ямар ч боловсрал байхгүй. Ямар ч хүмүүжил байхгүй. Архи ухаараа хүн зодно. Эрүүлдээ эрүүл бус юм ярина. Ийм л хүн. Хөх хотод консулаар сууж байгаад албаны эрх мэдлээ уруулан ашигласан байж болзошгүй гэх үндэслэлээр консулын үүрэгт ажиллаас нь Мөнх Эрдэнэг эргүүлэн татсан байдаг. Харин түүний нэвтрүүлэгт орж ярьсан бүх зүйл нь манан бүлэглэлийн захиалга гэж Бацаандан гишүүн мэдгдлээ.